Hello guys. Тэгээд бичлэгээ хийгээгүй нэлээ удсан байна. Оо биш. Оо оо. За, хамгийн сүүлд бүр сарын өмнө бичлэг хийсэн байх. Өнөөдөр нэг бичлэг хийе. Энэ дандаа манай дүүгийн тоглодог тоглоомнууд. Standoff дээр бол шинэ акк нээсэн тий, мэдж байгаа штэ. Тэгэл дараа шинэ update гарсан тий, Standoff дээр. Оо ингэж аягүй хэцүү энэ арай. Болцсон. Тархат. За, хэдүүлээ бол Defuse match дээр биш дээ. Only Deagle дэх болсон. Deagle дээр only Deagle тий. Only Deagle бол 700 төгрөг болсон. Бас аягүй их damage тэй хямдхан тий. Хоёр лон баг. Юу чи За, атай террор руу орчих доо. Раунд эхлээгүй юм чи АК авч. Оо оо, энэ ямар үдцэн байна. АК авъя. Пүү, ямар амар АК вэ? Карбон биш баг. Тийм байна. Fuck you. Харсангүй. Хэ. Надад бомб уу та. Би яагаад заавал бомб авах ёстой гэж. Бас авч дөө. Мэ өөртөө. Яй. Яа, хүчлээ. Ээ. Тийгэлтэй. Чиг адилхан тийгэлтэй юм шиг. Ээ. Манай хүн нэг эсрэг 3 clutch хийх болов. Яа, энэ раундыг бол Батны ялцсан. Сэтийнхэн карбоны раунд сайн л гэсэн үг л дээ. Моло нэт хоёр авч. Мологоо ийшээ шидээд. Одоо энэ чинь над руу шүршнэ. Гой, нэгийг унаас. Онли дийглэх байгаа. Үгүй. Энэ фалын аваад бодчих. Гоё. Yes, одоо л сая дийглээ аваад болчихлоо шүү. Оо, бүр одоо бүр бараг мөнгийг цацах нь энэ хоёр хэрэг. Flash smoke хоёр хэрэг. Хубэ. Яг саяных шиг ингэж хаяад. Бараг flash smoke. Е. За чи манай нэг эсрэг хоёр бомб салгаад байна, бомб салгаад байна. Гэс гүүгч бомб салгаад байна. Е. Ямар бомб салгаад ах чи. Оо, чи бомбын салгаад тахад ямар мэдрэмж юм бэ? За, энэ одоо АК авч яах юм бол. Хүн дутсан баг. Га. Цэрсэ. What, яач вэ? Юу хүчлээ? Тэр чи энэ нэг хутгах нь. What the fuck? Гэнэт 30 болвол үтсэн чи. О, гоё. Гоё. Гоё унасан, гоё унасан. Очиж тэр бууг нь авчаач. Гайгүй тоглолцдог юм чи. Бомб хүн байна. Чагт. 100 амтай гайгүй. Энэ раундыг авах уу, алдах уу? За, энэ раундыг авсан. Yes. Нөө саяныхан хүнтэй явж байна. Гацж байна. Аймар гацж байна. Нэлээд гацж байна. Гацаад үхчихлээ. Гацаад үхчихлээ л дээ сая бол. Гацаад. Биш гоцоос. Yes. Гой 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 гой. За, саяны раундыг бол авсан. Хоёр килл явж байна. Гайгүй. Тэгэлдэж яваад байна. Бас нэг хоёр килл хийцээ. За, одоо нэг бэ рүү явъя. Тэнд юу гэдэг? Гас гас. Ай, нэг онсон байна уг нь. Уг нь бол нэг онсон. Нэг авчлаа. Бомб түн яах нь барцгаа. Бомб явах удахгүй юу? Ямар ч нэг смокер молоо шидэж байна. Гоё. Раунд аваад шүү, аваад. Одоо сүүлийн раунд. Энэ тал руу явж. Let's go, let's go. Сүүлийнх. Флашцсан гэж. Нэг алдсан. Гой гой гой, манай хүн бас. Гойш гойш. Гой нэг нэг унасан. Апар яг би будаж чадахгүй. Би апар будаж чадахгүй шүү. Энэ яадаг? Баг USB. Тэгэхээр миний багийн дөрвөн хүнээс гурвуулна. Та нар ч намайг суг гэдгийг мэднэ шүү дээ. За тэгээд энэ удаагийн бичлэг энэ хүрээд дуусч байна гэсэн чинь энэ хүмүүс зүгээр бууны ским унаа өгөө нагаад. За баяртай, ингээд энэ удаагийн бичлэг энэ хүрээд дууслаа..